Balenciaga-гийн нүүр царай олдсон гээд намайг бүр ингэж байгаа юм уу те? Одоо болит төхөө хоёлаа ахуй амьдралаа бодъё. Би чамайг бацаан байхаас ч л мэднэ штэ. Тэнгэрээсээ буугаад ирнэ штэ хөө. Тэр киноны яг хэн нь алдсан нэг нэгээ? Тэрийг бол үзчихээж л ойлгоно. Хамраас үхүүд ингээ дээгүр тэнгэр дээгүр нисээд над нусч харагдаад аймар юм том гутлан өмссөн чам зохихгүй байлээ штэ. Тэр чинь тэр Шанхайдаа л гоё. Монголд бол өөр. Гадан гутал мутлаа өмсөөл явж явах хэрэгтэй. Ойлгож байна уу? Одоо танихгүй байсан ч байж болно шүү дээ. Би дандаа өөрийгөө нөхөртэй гэж хэлдэг байсан. Эмээ өвөө болдгоо ма гэхэд хүүхэд шуухтай болъё. Аймар бузрын кино. Юу гэлээ? Хүн алж тоглосон залуус гэлүү. Аймар кинонд тоглоо. Чи гоё юм тоглох хэрэгтэй шүү дээ. Ядаж. Одоо зүгээр наа дэлхийн одынхоо амьдралаас бууж ирээд хоёулаа амьдралаа бодъё тэхүү ганцхгүй. Үгүй, үгүй. Хоронзоо. Би өөрийнхөө карьерийг хөөлөө. Чи ч гэсэн өөрийнхөө амьдралыг бод. Би чамтай ингэж байж. Ганцгүй. Ганцгүй. Чи ямар өөдгүй бэ? Чи хой тэгвэл ядаж тэр хүн алж тоглосон залуус тэр хэн нь алдын тэр нь одоо хэлчихээч тэхүү ганцгүй. Танай найзтай чинь секс хийсэн. Хүн алж тоглосон залуус насан туршидтын олон ангид гурван сайхны киног зөвхөн Showbox-оос хүлээн авч үзээрэй. Худлаач тэ.